Өглөөний мэнд. Өнөөдөр ингээ гарах ажил өнөөдөр наадам болж байна тий. Наадмаар гарах байх. Тэгээд энэ л наадмын өдрүүдээр цаг агаар харсан чинь жоохон бороотой хүйтэн гэж билээ. Тэгэхээр дулаан хувцаслаад өнөөдөр гарах байхаа гэж бодож байна. За, одоо би наадмынхаа outfit-ийг бүрдүүлэх гэж байна. А миний цагаан сараар өмсөж байсан хантай зайгаа тэрийг өмсөе гэж бодож байна. Тэгээ гаргаж ирцгээе. За, нэг ийм ягаан хантай зай. Манай эгчид цэнхэр нь гэдэг. Гэхдээ би ягаан нь миний болохоор би өөрөө авсан. Тэгээд өмснө. Энэ нөгөө нэг чемодан байсан. Тэгээ энэ шүүгэн доор энэ зайнд байдаг байхгүй юу? Тэгэхээр энэ зайнаас энэ Германаас ингээд ийм аймар хог гарч ирж байна. За, тэгээд өмсөөд ингээд бүр яг гоё look бүрдүүлээ. За, тэгээд гэрээсээ гарч яваад нөө тос мосоо түрхээг байсан ааваа гарцсан чинь нарны тос мосоо худлаа түрхэж байгаагаа бас биччихээ. За, тэгээд зогсоол хайж явж явж нэг зогсоол олоод зогсоод тэгээд цэнэглэлт рүүгээ явсан. Тэгсэн чинь ингээд зам гарах гээд явсан шат нь бүр ингээд аймар хүнтэй, бүр ингээд аймар их хүнтэй, бүр ингээд зогсох газар ч байхгүй байсан. За, ингээд юм руу ороод одоо хуушуур идэх гэж байна. Энэ чинь нэг нь хэд билээ? Нэг нь 4000. Үнд орчиж. Үнд орчиж. Буцаад явхад харин гайгүй үнэтэй байсан. За, сая хуушуур муушуур идээд дууссан. Тэгээд одоо машин руугаа буцаа явж байна. Одоо Хүүд долоо орж магадгүй гэсэн. Хүүд долоо орвол тэгээд хамт байна. За, одоо нөгөө төв цэнэглэлтээс гараад явж гин. Одоо өөр тийш очино. Очиод уулзъя. За, манай эм март дээр зогсоод 0 мэл ороод ундаа мундаа авсан. Тэгээд энэ M mart-ийн хаягийг харуулж байна. 0 мэл орж байна. Одоо Хүүд долоо явж байна. Очиод уулзъя. Тэгээ би ороог би бол өөрөө ороогүй. Тэгээд надад ийм Мexicийн үзэл зэндэг авсан байсан. Тэрнээсээ ууж гин. Энэ айгу гоё юм лээ. Жоохон газтай. Аймар гоё амны цангаа тайлаад жоохон сэгсрэгдэж явсан шүү. Одоо би гэртээ байна. Тэгээд бичлэгээ эдитлээ сууж байгаа байхгүй юу. Тэгээд чинь зарим авсан бичлэгээ устгацсан байна. Тэгээд устгасан бичлэгээ шууд ингэ нөхчихье гэж бодлоо. Тэгсэн чинь бид нар Хүүд долоо ороогүй шууд гэртээ харьсан. Хүүд долоо эмээлт ороогүйсэн явж байсан байхгүй юу. Тэгсэн чинь ингээд нэг юм юу гэх юм бэ? Энэ ийм нэг юм хэлбэртэй юугаар гарсан байхгүй юу? Нэг юм та нар мэднэ дээ. Тэр энэ чинь зургийг нь оруулчих. Ийм байхгүй юу? Ийм юм гарсан чинь шууд түгжрэл рүү орсон. Тэгсэн чинь тэндээс бүр Хүүд долоо хүртэл аймар түгжрэл бүр хөрөг улаан байсан. Тэгээд за бүтэхгүй мэн гэж буцаж явсан шүү. Чи ингээд бас зургийг оруулчих та. Тийм байна. За, тэгээд гэртээ ирсэн байж гин. Аа, Хүүд долоо явах худлаа болсон болохоор шууд гэртээ ирсэн. Тэгээд одоо ингээ энэ хүрээ бичлэгээ дуусгая да. Өнөөдрийн нэг өдөртөө хамт байсан баярлалаа. Баяртай. Like, share, subscribe.